2000년의 음은 소동스의 허여가스 일다루부터 바이글도대가스 신우스인 사간 흐름 흐르틀 어르근 오든 못하 대진 소지 이끌어낸 바이글은 바이슨 훈누주딘 올그르 도무금이 투흑 델힌 흔들룩등 니큰 소돌사르 은오드르 비드니 누든드 벨리흔이 하락드고이즈 비일울지 흘래드와 훈누주드 에름기 도산지드 외슨드디기 도무르득 부스다운 일드룩 흑주울지 газар тариалан малаж хуйг хослуулан эрхэлж хүн төрөлхтний соёл эдийн засгийн үндэс суурийг тэмцэж байсныг батлах баримт нотлогоо Евраз тэр дундаа Монгол орны хөрс шоронд хадгалагдсан үлджээ. Энэхүү арим их өвийг нээж илрүүлэх ажлыг 1924 онд Пётр Кузьмич Козловын экспедиц ноён уулын малтлагаар эхлүүлсэн юм. Түүнээс хойш хүннүүчүүдийг судлах ажил 100 орчим жилийн турш үргэлжилж одоогоор Евразад 15,000 гаруй дурсгал байгаагаас 13,000 нь Монгол оронд байгааг нээж илрүүлээд байна. За энэ 13,000 дурсгал маань бол нэг 370 орчим дурсгалт газар багхгүй. Тэрнийхээ нэг 9 дурсгалт газар дээр нь нүүгийн одоо язгууртны булш оршуулга байна гэж үзэж байна. За энэ 9 газрын одоо оршуулгын дурсгалууд дотор байгаа язгууртны яг жинхэнэ одоо үүдвчтэй дөрүүлжи хэлбэрийн язгууртны булшлуудыг тоолвол нэг 2000 гаруй булш оршуулгын дурсгал болох байха. Тэр хавцаа орчим байгаа. За Евразийн нутгаар бол хүнүүгийн 13 одоо язгууртны оршуулгын газар одоогоор мэдэгдээд байгаа. За эдгээр дурсгалууд бол Монголын 9 дурсгалаас гадна одоо 13-аас 4 дурсгал гэсэн үг л дээ. За энэ 4 дурсгал бол 3 дурсгал нь өвөр байгалийн нутагт. А нэг дурсгал нь бол Тувагийн нутагт одоогоор мэдэгдэж байгаа. Тэгэхээр бол хүнүүгийн язгууртны булшны яг үндсэн цөм бол Монгол улсын нутгаар байна. За энэ дурсгалууд дотроос хамгийн том булштай газрууд гэх юм бол гол модны дурсгал, ноён уулын дурсгал, гол мод хоёрын дурсгал, дуурлаг нарсны дурсгалууд бол хамгийн том хэмжээтэй язгууртны булшнууд одоо энэ дурсгал газрууд юм аа. Алтан твшин хөндийн хойморт эртнээс эртний түүх домгуудын гэрчүүлсэн он гүм дагшин уулс нам гүмхэн оршин. Тэдний үр бүлд Сөүлхийн аргагүй сонин судан нууцууд агуулагдж байхыг үгүйсэх харахгүй. Сүхбаатар дүүргийн 20 дугаар хорооны нутаг дэвсгэрт байх Бэлхийн амны язгууртны булшинд малтлага судалгаа хийх ажил эхлэх гэж байна. Энэ Улаанбаатар хотын иргэн тойронд байгаа Түүх соёлын дурсгалуудыг аялжуулчлалын бүтээгдэхүүн болгох түүх тухайн одоо нийслэлийн иргэдэг бол түүх соёлын дурсгалаараа бахархдаг бас мөн түүх соёлоо мэдэх ялангуяа энэ хүннүүгийн язгууртны булшны малтлага судалгаагаар бол тухайн үеийн анхны төр тулсыг байгуулан оршин тогтносон хүннүүг нарын түүх соёлыг бол сурталчлах зорилгоор бол энэ Бэлхийн амны Язгууртны булшийг булшны дурсгалтар батлах судалгаа ихээр бол сонгож авсан. Сэл голын цутгал, Бэлхийн голын их болсон Бэлхийн ам. Бэлхийн ам зүүн талаараа өндөр толгойгоор халахлагдсан хойд хэсгээрээ модон хойгоор хүрээлүүлнэ. Уулын зүүн бэлийн тэгш дэвсэг өхий байгалийн үзэгдэлд энэхүү газарт 6 язгууртны булш болон дагуул 4 жижиг булш өхий
нууцлаг дурсгалт газар болжтой байна. Нийслэл хотын нутаг Дивский руу оршдог Монголын эртний нүүдэлчийн анхны тойрт улс хүннүгүүрний ихэс дээдэн буш оршуулаг бүхийн бэлхийн амны дурсгал нь Монгол ба бус нутгийн хүннүгийн археологийн судалгаан Томохон Баяр суурин эзэлдэг. Бэлх гэдэг нэр бол их сонин нэр, унгараар Бээл гэсэн нэр улсын дунд баярладаг нутгийн хилдэг бөгөөд тэрхүү газрыг шүтлэгтэй газар гэж үздэг. Тэнд эрт үед Атила хааны удмын хаад Сүм хийд бари улсан байдаг. Бэлхийн байгалийн шинж чанар нь Европын хүннүүчүүдийн эртний нутаг болох Трансилваниатай төстэй байдаг учраас бидний анхаарал их татсан. Үүнд бол нэг 10 болш байна. Үүний 6 нь үүд өвчтэй дөрвөлжин хэлбэрийн язгууртнуудын язгууртнуудаа оршуулсан буш. Нөгөө 4 нь бол энэ 6 бушиндаа дагалдууд оршуулсан дагуул бушнууд гэж ярьж байгаа. Ер нь язгууртны буш гэдэг нь бол тодорхой хэмжээний урд зүг рүү хандсан үүд өвчтэй дөрвөлжин хэлбэрийн тэгээд доошоогоо нэг 10-аас 18 метр хүртэл гүн явдаг нэм доошоога уруу харсан пирамид хэлбэрийн тийм гүн нөхөнд бол ядуултнуудаа бол оршуулдаг байсан. Бэлхийн амны дурсгалд 1960 онд Бүгд Найрамдах Монгол Ард Улсын Шинжлэх ухааны академийн түүхэн хүрээлэн Бүгд Найрамдах Унгар Ард Улсын Шинжлэх ухааны академийн хамтран ажиллах гэрээний дагуу Унгарын Азийг судлах нийгэмлэгийн дарга Тибор Харватын хүсэлтийн дагуу зарим хүннү бол шиг малтан судлах ажил хийгдсэн байдаг. Бэлхийн амны судалгааны төсөл нь энэ ажлыг үргэлжлүүлж байгаагаараа онцлогтой. Kollégákkal. Tehát úgy érzem, hogy ez egy történelmi pillanat, hiszen egy olyan 60 éve elkezdett mongol-magyar együttműködés folytatása a 21. században, amely előtt igen sok jövő áll még, hiszen Mongólia területéről több mint 13 ezer hun feltárásnak, hiszen 1961-ben Erdélyi István és Horváth Tibor magyar régészek vezetésével ezt a temetőt kezdték el elsőként ásni, és néhány sírját fel is tárták, de akkor anyagi források hiányában a nagyobb síroknak neki sem fogtak, és most egy ilyen nagyobb sírfeltárása történt meg. Сүнзун 60 оны хээрийн шинжилгээний ангийн бүрэлдэхүүнд Монгол улсаас Сиродожв, Дорж Сүрэн, Дорж Наваанар ажиллаж, үүд өвч үхий язгууртны 6 булш, цагираг хэлбэрийн жижиг булш 4-ийг бүртгэн дэвсгэр зураг үйлджээ. Тэдгээрээс 4 дугаартай үүд өвчтэй язгууртны булш, 7-9 дугаартай дагуул булшийг малтан судалсан байна. 4-р булшнаас эдүүлгийн зүйл гараагүй бол 7-р булшнаас төмөр олом, төмөр эдлэл, хүний ясны зарим хэсэг гарчээ. Харин 9-р булшнаас төмөр зөвнөөс өөр ямар нэгэн эдүүлгийн зүйл олдоогүй гэж тэмдэглэсэн байдаг. Örömömet szeretném kifejezni, amiatt, hogy a mongol és a magyar tudományos együttműködések egy új szintre léptek. Az 1961-es ásatásokat követően ismét Magyarország Mongóliában kutatja a őseinek a sírját, azokat a hun sírokat, amelyekben eltemetett hun fejedelmek, katonák, közrendűek a honfoglaló magyar népeknek az ősei lehettek. Ebben a kutatásban részt venni egyszerre megtiszteltetés és egyszerre egy tudományos mérföldkő a magyar régészet számára. Úgy érzem, hogy kollégám Makoldi Miklós méltán folytatja Erdélyi István és Horváth Tibor korábban megkezdett munkáját. Улаанбаатар хотын Бэлхийн амны хүнүүгийн язгууртны бусны археологийн судалгаа төслийн нээлтийн үйл ажиллагаа эхлэх болно боллоо. Бэлхийн аманд хэдэн зуунаар Улаанбаатарчуудын их нүргэний ажирлаг бий.
бүхгэгч нь нойрсогч хүннүү язгууртан зэрэг дэв угсаагарлын хувьд онцгой нэгэн байв. Элгэн садан түүнийг хэр их хүндлэн дээдлж нөгөө ертөнцөө илгээсэн бол. Энэ асуултуудад хариулахын тулд судлаачид маань ажиллаан эхэлж байна. Энэ төслийн судалгааны ангийн бүрэлдэхүүнийг Шинжил ухааны академийн археологийн хүрээлэнгийн Хүннүү ба эртний улсуудын судалгааны салбарын эрхлэгч доктор Батуулд Гардан ахалж ажиллах юм. Түүнээс гадна судлаач, тогооч, жолооч гээд 20 гаруй хүн төслийн бүрэлдэхүүнд багтаж байна. Бид энд бол маллах судалгаа хийснээр ер нь төв сууршлын бүсэд ойрхон байгаа энэ дурсгал дотор маллах судалгаа хийгээд үүнийгээ бол аял жуулчлалын бүтээгдэхүүн болгоход бол ил үзмэр болох зорилготой. Ер нь бол энэ Хүннүүгийн булшны дотоод зохион байгуулалт бол ямар байдгийг тий. Тэгээ эндээс гарсан олдвар хэрэглэгдэхүүнүүд ер нь юу байдгийг, бусад газраас бол ямар онцлогтой байх нь, ерөнхийдөө бол энэ Хүннүүгийн булшны төлөөлөл болгож бол энд бол сонгож алтлах судалгааг бол хийхээр төлөвлөөд байна. Тэгвэл түгэн тийш болохоор одоо тэр модыг аваад энэ хоёр тэр гур баг авахул тарах хэрэгтэй. Тэр нөрөл зөвөр хэдэн тэр гурыг авах тарах. Энэ 10-12 байна. Жив хахны ээлжинд одоо модноо дээр хаашаа гаргахаар тооцоо. Сул шарга тэр лөө. Шинжилгээний анги 3 болон 1-р булшны дагуул 3-р булшийг Хүннүүгийн язгууртны дөрвөлжин хэлбэрийн үүдвчтэй булшийг малтах арга зүйгээр судална. Тэхийн тулд эхлээд булшны байршлын дагуух хөрсний өнгөн хэсгийг хуулах ажлыг эхлүүлж байна. Үүнээс цааш 2 сар орчим ажиллаж булшийг бүрэн малтахаар төлөвлөжээ. Гуравдугаар булш нь хойноос өмнө зүгт хандсан байрлал тавигод тэгшүүн зүгт дөрвөлжин хэлбэрийн чулуун хүрээтэй. Чулуун хүрээнийх нь хойд болон баруун талын хэсэг эвдэрчээ. Өнгөн хөрсөн дээр мидэгдэх чулуун дараасны голч 16 метр. Дараас чулууны урд хэсэгт баруун урагш чиглэсэн 2 метр орчим урт 1.5 метр өргөн үүдвчний чулуун өрлөг анзаарагдана. Чулуун дараасны төвд 8 метр орчим голчтой 1.7 метр гүн тонуулчдын бүхний хонхор байна. Булшиг томхтоо гаргасан чулуу шорог зүүн талын чулуун хүрээний дээгүүр тойруулан хайсан нь хөрснөөс 80 см өндөр 70 үүсгэжээ. Одоогийн байдлаар бол бидний харж байгаа бол ихэнх нь бол тоногцсон, эрт үедээ бол тоногцсон байгаа. Энэ яаж мэдгэж байна гэхээр л булшны голд бол гүн ухсан нөхнүүдтэй. Тэгээд энэ үүдвч дөрвөлжин хашлаг машлаг нь бол мэдгэдэггүй болтлон тэр ухаж гаргасан шороогоор бол дарсан тийм байгаа. А үүнийн 2-3 булшны бол үүдвч бол нэлээд тодорхой бол мэдгэдэж байгаа. Судалгааны баг эхлээд 18 хэрцэх нь 18 метр хэмжээтэй газарт малтлах хийхээр төлөвлөсөн ч урагш 1.5 метрээр сунгах шаардлага тулгарсан тул нийт талбай хэмжээ 18 хэрцэх нь 19.5 метр болсон. Өнгөн хөрсийг цэвэрлэж дуусахад өргөн нь 16.5, урт нь 18.5 метр хэмжээтэй чулуун дараас илэрлээ. Өнгөн хөрсний цэвэрлэгээний явцад баруун талын чулуун хүрээ тэр чигтээ эвдэгдэж, дараас чулуу зохион байгуулалтгүй бүх тал руугаа тараагдсан болох нь илэрсэн. Хамгийн бага эвдрэлтэй нь үүдвчний чулуун өрлөг байлаа. Өнгөн хөрсийг хуулах явцад зүүн урд талын дараас чулуун дундаас цэцэг хэлбэрийн авсны хүрл чимэглэл илэрч олджээ. Энэ дээдлийн чулуунуудын дундах шорон дундаас ийм авсны цэцгэн чимэглэл гарч ирсэн. Энэ бол ийм дээрээс гардаг нь бол энэ буш бол эрт үед бол тоногдсон байсны илрэл болж байгаа. А ер нь бол Хүннүүгийн булшнаас бол ийм авсны чимэглэл бол түгээмэл олддог. Энэ бол төмөр, хүрл, алтаар гэсэн янз янзын хэлбэр металлаар бол хийгдсэн байдаг. А энэ бол
дээрээс ингэж гарч ирж байгаа юм чи одоо доор энэ малтлах судалгааны явцд бол доороос бол энэ нилийн гарч ирэх байх гэж бодож байгаа. Энэ нь болохоор авсаа бүтэн тойруулж чимгэлсэн байдаг учраас энэ чимгэл бол нилээ их байсан байж тарах гэдэг. Уншны хүрээ чулууны хэмжээ 10.6 хэрцэх нь 10.8 метр хэмжээтэй. Үүдвчний урт нь 4.7, өргөн нь үү тесэгтэй 1.6 метр, багалзуур хэсэгтэй 2 метр байлаа. Түүнчлэн дараас чулууг авах явцад цүн хой талаас варны хагархай хэлтрхийнүүд болон бугын хугархай эврийг олсон юм. Би одоогоор энэхүү археологийн дурсгалын үүдвч хэсэг буюу одоо тайлгын ёсод оролцож байгаа хүмүүсийн орж гарах тийм зориулт бүхий хэсэгтэр зогсож байна. А тэгээ одоо манай малтлах судалгаагаар одоогийн байдлаар одоо хэдэн тооны шавар варны хагархаа илрээд байна. А тэгээ шавар варны хагарх нь бол ер нь бол одоо хүмүүчүүдийн жижиг болон том булшны оршуулгаас маш их олддог. Энэ нь бол ер нь бол хүмүүчүүд өөрсдөө тухайн материалаар хийсэн алтар үргэлжлэх түүнийг өөрсдөө үйлдвэрлэдэг байсантай уялдаа холбоотой. Өнгөн хөрсний хуулалтын дараагаар үүдвч хүрээ чулууны дотор талд малтлагыг үргэлжлүүллээ. Малтлагын гүн өнгөн хөрснөөс доош 2 метр хүрэхэд булшны нүхний хэмжээ 7.5-ыг харьцах нь 5.4 метр болж, үүдвчийн урт 5.8 метр болжээ. Энэ үед малтлагаас гарсан шороо чулууг гараар зөөх боломжгүй болсон тул кран ашиглан малтлагыг үргэлжлүүллээ. Энэ хэсгийн томголчдын нүхний голоос варын хагархай төмөр эдлийн үлдэгдэл болон модон тадаастай авсны хүрэл цэцэг олдлоо. Харин гүн 5 метр болоход органик эдлийн дээр зүүж тогтоосон морины дүрс үхий хүрэл чимгэл гарч ирсэн юм. Мөн морин тэрэгний эдэнгүүд буулганы хүрэл чимгэл илэрч олдлоо. Хүннүгийн ядгууртны жижиг дүр бүршлийг бол сонгож малтаад үүний гол үр дүн гэвх юм бол энэ жижиг хэмжээний юм бүршэд бол морин тэрэгний эд анги дагалдуулж исэн юм эд бүрийн баримт бол олдсон. Ер нь бол ихэвчлэн бол юм том хэмжээний бүршэнд бол морин тэрэг дагалдуулдаг заншил байсан. Гэхдээ юу бол бас мөн ийм жижигтер булшинд ч гэсэн морин тэрэг нэг дагалдуулдаг байсан байна гэдэг бол эндээс бол илэрч бол харагдаж байгаа. Яг нь тонолчдын гарт бол ихэнх нь өртөж ихэнх юм байхгүй болсон ч байсан гэсэн тийм үлдсэн энэ нэрэгүүдээс нь бол морин тэрэг дагалдуулсан байж гэдэг нь бол тодорхойлж байна. Хүннүүчүүдийн оршуулгын зан үйл нь тухайн хүний зэрэг дэв ухсаагарлаас хамааран өөр өөр байсан археологийн судалгаануудын эдүүлгийн зүйлсээс тодорхой харагдсан юм. Энд оршигчийн оршуулгад дагалдуулсан эдл хэрэглэлүүд хүрлээр хийгдсэн байгаа нь язгууртан болохын тодорхойлно. Эрхэмсэг язгууртных байж болох хүний яс оршуулгын яг төв хэсгээс олдсон нь төслийн багийнхны хувьд онцлогтой явдал боллоо. Энэ жижиг дунд чөмөгний яс төслийн цаашдын хувь заяаг шийдэн мөн дэлхийн түүхийн сонирхолтой хийгээд адрамата хуудсуудын эзэд болох хүн нүрийн нууцыг өөртөө агуулж байх өндөр магадлалтай. Hunok birodalmának bukását követő évszázadokban ellenségeik, ezért itt sem számítottunk érintetlen csontvázra, de azok a tárgyak, amik előkerültek, azt mutatták, hogy ez egy igen gazdag sír lehetett, a sír mérete is erre utalt, hiszen kocsi temetkezéssel, koporsó veretekkel temették el a halottat, és hát ennek a kocsinak bizonyos alkatrészei és díszítései előkerültek. A kőpakolás és a sír kialakításában és feltárása közben gyönyörűen látszott a rablógödör nyoma, és maga a sír eredeti formája is kirajzolódott, és hála Istennek egy lábszárcsont is, egy sípcsont is előkerült a sírból, egy eredeti emberi maradvány, amelyből archeogenetikus kollégám Neparácki Endre mintát tudott venni, így lehetőségünk.
Látszik, hogy egy sípcsont töredékéről van szó, még földes, az erőkerülés állapotában van. Ebből próbálunk meg a reogenetikai mintát venni. Azt kell tudni róla, hogy itt vagyunk most a helyszínen, a Mongol Tudományos Akadémia Régészeti Intézetének embertani tárában. Өнгөр улсын генетикийн хүрээлэнд хүний генетикийг судлах тусгай лабораторийг 2019 онд байгуулжээ. Тэнд хүний ясны нунтгаас ДНК-гийн мэдээллийг гаргаж авах хүчин чадалтай төхөөрөмжүүдийг суурилуулсан. Хүний ясанд ДНК-гийн мэдээлэл мөр төдий үлдсэн байдаг учраас энэ лабораториас гарсан мэдээллийг дараагийн түвшний лаборатори дахин шинжилж, молекулын технологиор лавшруулан судална. Тэрхүү мэдээлэлээ секвенатор буюу ДНК-гийн мэдээллийг ялгагч төхөөрөмжөөр уншуулахад нэг бүтэн гений хэрчмийг гаргаж авах боломжтой. Meghatározzuk az örökítő anyagát, és meg tudjuk vizsgálni, hogy mely más népekkel, esetleg a Kárpát-medencében talált történeti népekkel, vagy mely más népekkel mutatott genetikai kapcsolatot ez a mongol-magyar tudományos együttműködés. Azzal, hogy egyébként a most már a Turul nemzetséggel egyértelművé vált, hogy a magyarságnak van egy erős ázsiai hung genetikai szála. Ugyanúgy tudjuk, hogy a Kárpát-medencében egyébként itt volt a hunkor. Малтлагын гүн 5 метр 26 см болоход оршуулгын хэсэг бүрэн тоногдож сүйдсэн илэрхий болжээ. Булшинд дөрвөлжин бунхан хийгээд түүн дотроо 1 метр 90 см урт, хөл хэсгээрээ 40 см, цээж толгой хэсгээрээ 60 см өргөнтэй нимгэн модон авсанд язгууртныг оршуулсныг хэмжилтээр тогтоолоо. Авсыг төмрөөр хийсэн ханан хээгээр чимгэлж, голд нь хүрэл цэцгэн чимгэллүүдээр гойжээ. Авснаас доош байгалийн их хурс гарч ирсэн тул малтлагыг зогсоон эргүүлэн болж тус газарт нөхөн сэргээлт хийсэн юм. Харин 1-р булшны дагуул 3-р булшнаас шавар савны амсын хагархаа олдсон. Өөр ямар нэг зүйл илрээгүй. Богдхан уулын ноён оргил цэцэг үний зүг тандан өөрийн нууцаа үнэнчээр хадгалан ирсэн хүн нүгийн дурсгал цөцөлбөрийн малтлаг судалгааны ажил 8 сарын 18-ны өдрийг хүртэл үргэлж илсэн юм. Нүр их ажлын ард гарахад амар байгаагүйч судалгааны үр дүн шинжилгээний багт урам өгсөн гэж хэлж болно. Эндээс олдсон хамгийн гол олдор болох хүний яс төслийг дараагийн шатанд шилжих боломж тавилгасан юм. Манай хүрээлэн болон өнгөр улсын өнгөр судлын хүрээлэн хамтын ажиллагааны одоо гэрээ байгуулад ажиллаж байгаа. Энэ хүрээнд бид нэр ерөөхдөө Азийн хүнүү буюу одоо Монгол улсын нутгаар байгаа хүнүүгийн дурсгалаас гарч байгаа хүний яс болон Европын одоо хүн гүрний Атилагийн хүн гүрний үед холбогдох дурсгалаас гарч байгаа хүний ясны хооронд генетикийн шинжилгээ хийж энэ домог мэт дэргэдэж ирсэн энэ одоо Азийн хүнүү болон Атилагийн хүн гүрний хоорондын удмын харилцаа холбоо үнэхээр байгаа мүү үгүй мүү гэдгийг байгалийн ухааны аргаар одоо тогтоох ийм зорилго тавьж байгаа. За энэ зорилгыг одоо биелүүлэх боломж бас энэ жилийн малтлагаар бол бүрдэж байна. Тэнгэрийн ташуу Бурхны Илч хэмээгдэн түүхэнд нэрээ мөнхөлсөн алдарт Атила хаан болон түүний залгамжлагч хаадын жинхэнэ өвөг эцгийг тодруулах нь Унгарын судлаачдын хувьд нэн чухал зорилго болоод байна. Эрэлхэг тулаанч, тесвэр хатууж, сирэг ой ухаан гэд монголчуудын сорволсон чанаруудыг өөртөө шингээсэн Атила хаан унгарчуудын өвөг дээдс болохыг шинжил ухааны олонтууд баталж эхлээд байгаа. Бэлхийн амны булшнаас олдоод байгаа хүннүү язгууртны яс нь баруун хүннүүчүүдийн ухсаагарл монголчуудын эцэг өвөг хүннүүчүүдтэй хэрхэн холбогдохыг тайлах гол түлхүүр болох учиртай юм. Oh,
hanem bilhi ásatások, ezek roppant fontosak a magyarság történelmének szempontjából, ugyanis azt kutatjuk, hogy ez a nép ez milyen régi, milyen ősi, milyen rokon népekkel állt kapcsolatban, és hát hol lehetne jobb példákat találni erre, nagyobb tanúbizonyságot, mint Mongóliában. Az a jó hírem van, minden kedves érdeklődő honfitársunk, vagy világból bárhonnan érdeklődő számára, hogy most már az archeogenetika tudományága a csontok vizsgálatával meg tudja állapítani az ott elhunyt személynek a származását is pontosan. Tehát nem lesz többet kérdés, hogy ezeket a kincseket, ezeket kihasználta, kinek készítették, kinek a birtokában, kinek a tulajdonában, milyen kultúrkörhöz származtak ezek a kincsek. Европын баруун хүннүүчүүд болон Азийн хүннүүгийн хооронд генетикийн холбоо бий эсэх нь шинжилх ухааны ертөнцид нэгэн шийдвэрлэх ёстой асуудал болоод байгаа. Атилагийн удирдах явсан хүннүүд нар Азиас Европт нүүдлэн очиж Карпатын хотгорт суурьсан гэж хэлж болохоор судалгааны баримтууд байдаг ч өнөөдрийн хүртэл баримт тамин нотлох баримт нэгээхэн ч үгүй байна. Харин Монгол нутгаас илэрсэн хүннүүчүүдийн генетикийн судалгаагаар үүнийг 100% нотолж нэгмөсөн шийдэх боломжтой. És ezzel a teljes genom szekvenciával össze tudjuk hasonlítani a világon élő más egyéneknek a genom szekvenciájával, és meg tudjuk mondani, hogy az adott egyén kire hasonlít legjobban, melyik történeti korban élő személyekkel mutat genetikai kapcsolatot, és ha több egyénünk megvan azonos korszakból, akkor mint népesség, mint populáció szinten tudjuk megmondani, hogy mely más népességekkel mutat genetikai kapcsolatot, és az milyen fokú rokonság, milyen közeli és vagy milyen távoli genetikai rokonság. Ittner ott avsni hatas bolta. Энэ мо хазарын амгааны зууцаа хэсгүүд байна. А энэ бол дуурлаг нарс, ноён уулын булшнаас болгон иймэрхүү гол модны булшнаас бол иймэрхүү авсыг чимгэлсэн чимгэлүүд олддог. Гэтэ тэр том булшнуудаас бол алтаар хийсэн чимгэлүүд бол олддог. Энэ хүү бэлхийн амны төсөл генетикийн судалгаагаар үргэлжилж шинжилгээний үр дүн хүлээж байна. Төсөл цаашид хүннүүчүүдийн соёл, зам заншлыг харуулсан цогцлог байгуулах 5 жилийн цогц төлөвлөгөөгөр үргэлжилнэ. Энэ хүрээнд судалгааны баг бэлхийн амнд орших томоохон булшийг малтан шинжилэн хүн нүгийн оршуулгын бүтэц зохион байгуулалт онцлогийг төлөөлөн харуулж чадах үзмэрийг байгуулан олон нийтэд илгэх юм. Яг бусад урсгалтай харьцуулахад бол харьцангуй жижиг хэмжээтэй цөөн булштай энэ оршуулгын газар. А гэхдээ Улаанбаатар хот гэсэн юм том суурьшлийн бүсэд байгаа одоо энэ хүн нүгийн язгууртны том дурсгал гэдгээрээ бол чухал онцлогтой байна. Энэ дурсгалыг бол ерөнхийдөө ингээ малтад судалснараа энэ дурсгалыг дурсгалын судалгааны одоо хэрэгтүүнийг шинээр бий болгоно. А тэрнээс гадна энэ дурсгалын талаарх одоо дурсгалт дээр толгуурлсан музей мэдээллийн төв байгуулж энэ дурсгалыг одоо сурталчлах ийм ач холбогдол бас байна. Миний бодлоор Ирэг Чилээс бэлх аман дох том булшнаас бас сонин олдворууд гарч ирнэ. Археологийн мартлагаар дамжуулан бид Унгар Монголчуудын өвөг дээдис болох хүннүүчүүдийн тухай улам ихийг мэдэж авч чадна. Монгол дах хүннүүгийн мартлагаар манай хоёр ард түмний эртний харилцаа холбооны нарын сэлмийг улам тодруулна гэдэг итгэлтэй байна. Өглөө үдшгүй нүргэлэх хотын чимээ, завгүй Улаанбаатарчуудын хэмнэлийг ажиралгүй өөрийн нууцаа 100-100 жил хадгалан даруухан оршиж ирсэн бэлхийн амны дурсгалууд түүхийн олон асуултад хариулах нь гарцаагүй зэ. Бидний өмнө ямар түүх бийжиж, ямар домог амьлахын хүлээх хэлбэлдлээ.